Сэлэнг явах чинь. Дахиад уу? Дахиад сэлэнг явах чинь. Хоёроос руу явна. А би тэд ингээд одоо нардар хоол руу явж байна. Нардар хоол хотоос гаргаал. Жохон орой л гарч ийн 9 цаг гарч ийн. Манайхын зочинтой. Хөп. Ибэ. Хотоо явж байна. За би тэд ингээд цайлж байна. Hello. Hello. Яар. За юу хийж байна? Танд. Өндөг. 50 даяа. Манай бүрэлдэхүүн. Ингээд энэ ч нэг хүн байна. Энэ ч нэг өвд байна. Хэн гэдэг нь чам? Хангал. Хэд настай лээ? 5. За. Энэ ч бас аялын нэг бүрэлдэхүүн хүн байна. За сайн байна. За хаана ирсэн бэ? GS 55. Хаанхай, хаанхан жиэсэн. Баруун хараа. Бараа харагийн жиэс хандаад болж ирсэн байж байна. Хэдэн американ ээ? Тама. Оо. Тэ хоёр американ. За. За ингээд чинээс нэг кофе авч байгаа л. Энержиг уух явлаа. Ханцингаас түгжрээл яд юм бэ. Тэгээд За энэ дахны наадам одоо эхэлчихв яач вэ? За ингээд сэлэн ороод ирлээ. Өрлийн өдөр байна. За би Ихтэй болио. сэлэнгэд ирсэн. За ингээд Яа. За ингээд түүний талд орж иртэй. Кова ковата идчих. Нором. Хүний нар тал орж ирнэ ортой. Ингээл өнөөдрийн хоолоо за. Хангалттай өстэй. Хангалттай. За. За хоолнуудтай идэл. Аа одоо сэлэнгийн байрны дондор явж байна. Шатаун давхар. Одоо нэгдүгээр айр юм байна. Хоёрдугаар айр. Энэ гуравдугаар айр. Аа нэг 36 цэцэрлэг. За тэр доошоо болохоор доод байр. Байр. Ингээд ундах талбай. Энэ бол талбай, түр байр. Гой дэлгүүрт болсон шүү дээ. Төшиг гэдэг дэлгүүр юм. За ингээд энэ чинь нэг юм би март гэсэн юм. Прада чикен гинэ. Ингээд төмөр зам юм байна байна. За гадаа чи өндөр хасах. Уга нэмэх 33. Салатай алуун байна да. За ингээд бид зэлэнгийн захаас орж олон судалгааны төв орж ойр зүйн бас хүнсээ усмсаа бил базарчаад тэгээд. За сэлэнгээсээ гараад Алтай явах зам руу. Тэнд ч одоо хоёр хэсгээд одоо тэр нэг хэс нь тасар харагдаж байгаа да. Тийшэл хоёр хэс гэж газар л очих чинь да. Тэнд ч сайхан гол дорн нистэй гой газар очноо. Хоёр хэсгээ газар ирлээ. Тэр ингээ элснэ. Махан маяг юм байна. Одоо ингээд ийм хоёр хэс гэж нэг юм газар байна да. Ийм. Хэрэгтэй. Би тэд ингээд энэ чинь майхнаа барьсан. За одоо ийшээгээ ингээд бэлчиж эхэлж байна да. Өндөр чи ирсэн бэлөө? Өнөөдөр 9 өдөр иймэрхүү байна. Маргааш 10. За ихээсээ хүмүүс ингээд нарны тос усан дорс гарч ирсэн нарны тосод өрхөөд шумуулын тосод өрхөөд за яваарай. Эсрээрэй. Өнөөдөр бол ингээд хүн бага байна гэж байгаа шүү дээ. Одоо хүн бүр ингээд улам нэмэгдэнэ. Хүн бүр бага байна. За, элийн сэтгэл талаах. Өө, янзтай. Анх удаа сэлэнгийн юу лээ? Хоёр талд элсээ лөө. Хоёр элс. Хоёр элс. За, хоёр элс ирж байна. Агаар бол янз юм байна. Тал газар ингээд замынхаа нөгөө талдаа хангаа газар болоод үнэхээр янз юм байна. За, тэгээд Апугийн сэнгүүртэйгээ хамт ингээд янз юм байна шүү дээ. За, ингээд аяллалын эхний өдөр янз эхэллээ. Янз их сахалж. Өнөрийг л тасаг өндөртэй наа. The next day. За, өглөөний мэнд ээ. За, ингээд хотоос хүмүүс ирсэн. Тэр майхантай машинтай манай аавч ирсэн. За, ингээд өчигдөр тэр айл одоо шөнө агсан тавиад. Манайхаа одоо энэ агсан тавьж байхад болмоор байна. За, өглөөний одоо 10 цаг болж байна. Бид цайгаа уцаад маа нохой ийм болцсон. Гөлмөл нартаа. Яана энэ одоо. Аль хэдэн усанд ороод эхэлцгээцэн. Сайн авч ирсэн үү? Сайн сайхан амарлаа. За, Гоё за. байна. Сайхан гар таад ирв. Тийм байна. Хүүхдүүд тоглоод гоё байна шүү дээ. За, юу хийж байгаа л өөрөө? Аа, одоо энэ их халттай өмнө нэг нарны тосоо сайн зүрхэхгүй бол Тийш үү. Нарны тосоо түрхэд шуумуулны юмаа цацаад аа, татахгүй бол тэгээд төлөгдөг хүмүүс татахгүй шүү. Бор хүмүүс ч яхаа сайхан борлж. Шар мар цагаан хүмүүс бол тэгээд төлөгдөөд явчих шээ. Амар амжиргаатай гэхээр би амжиргаа цагаан байхгүй. Яа, энэ чинь нэг хүн бүр beach дээр байгаа юм шиг аа. За. Яа, ягаад. A few moments later. Одоо ямар нааш. За, бид хэд ингээд шорлагны үйл ажиллагаанд маха хоньны сайхан гоё явлаа. Яа, за, шорлагны үйл ажиллагаа. Одоо ингээ маха амтлаа сайхан. Шарлаг бол Тэнцээ сайхан маха чанж байна. Хүүхэд махыг. Би ундаа уухгүй. За, ингээд. Яа. За, ингээ Апугийн шинэ бүтээгдэхүүн гарчээ. Апугийн реклам. За, ийм бас Ив. Хайж гараа. Ив гэж одоо энийг ч одоо манай нэ загварын гаргаад Одоо тэр сүүж бол алах бах уу? Эли суперлээ. Миний охины гаргасан юм. Аа, тий. Одоо аа маартай хэлэлтэй одоо. Яа, энэ шүүгээ одоо танилцуулдаг. Ингээд юм хийгээд том даргатай явж байгаа шүү. Манай том дарга, бүдүүн дарга, хамаг бүдүүн дарга энэ байна. За, юу хаа? Гав сах юм уу? Хэдэн төрлийн шорлог лээ? За, ямар ч одоо нэг хоёр төрлийн шорлог их чинь. Нэг нь болохоор ийм Орс юм амтлагчтай. Нөгөөх нь болохоор одоо пиавар амтлан хоёр жартай. За, явна энэ байна. Хамгийн гол нь одоо дарах ёстой амтлаг. Амтын сайн оруулсан. Амраа замын амтын сайн оруулах. Тэр нь бол мэдрэмжээр амтлана. Чивлээ хоёр дахь өдрийн өдөртөө байж байна. 10-ны өглөө 7 сарын 10. Миний уц цаанаас мань агуулч юм байна. Наадам эхэлсэн ингээл наадмын Давс авах уу? Наадмаа. За, жанган давс хийгээ болчих юм байна. За. Сангийн юм. Одоо яв сангаа авмаар байна. За. Сэлэнгэд мах хэдэн төгрөгтэй байна? Үн 12,000 болоо. 12. Хоньны мах, гоёны мах ийм зүйл. Ань юм. Янзээ сайхан. Бамбалзаал шүү дээ. Энэ өстө амт ванили. За, маха амталчлаа ингээд. Яа, аргалаа ингээд. Үлдсэн маха. Ингээ утцсан. За, ингээ аргалын амттай сайхан янз. Энд чи хүүхдүүдийн хоол болж байна. Яа, янз штэ ингээ сайхан. Мах чанж байна. Аа яа. Жэк Монгол хоол идэж байна да. Хоёр янзын дарсан махтай. Нэг нь болохоор ийм. Яа, энэ одоо юм. Саарах тасгай. Энэ болохоор яг зүгээр тийм давс перц пиавар амталсан байна. За яриарай. Бичлэгээ чи хийж. Чи яриас бичлэг хийж байгаа юм яа. Бичлэг чи. За манай шарлагны байр гэдэг. Сайхан яах вэ? Энэ гал арай баг биш. Шөмжилж яах вэ? Гоё юм. Гоё юм чинь тэг чинь гэж ярина. Тинчээ амар бороо оруулах шиг. Би ч хамаагүй. Би жоох ханиадтай air condition ханиад хүрсэн гэж. Hello. Hello. Аа би тэд зочид ирсэн. За, сайн явж ирсэн үү? За сайн. За. За. За бид тэд ингээд сэлэнгэд бүр олоола. За энэ ч нэг хүн байна. Энэ ч охин байна. Манайх стэнэ өстө. Зөндөө хүмүүстэй олгогдсон. Өө. Одоо бид тэд явж тоожин арчлаа. Майхантайгаа. Нүнэ. A few moments later. За би тэгэд 3 дахь өдрийнхөө оройныхоо өдрийг Машиндаа тас болчихсон. сайхны хөтөл дээр майхнаа барьж байна. За энэ ч нөхөө хичээд ш. Энэ хүнийг сайн авш. А эднийх нэг айл манайх одоо ингээд нийт 1 2 3 гээд 4 майхантай. Одоо ингээд 4 гэр 4 5 гэр бүл явж байна. Хэдэн гэр бүл вэ? 5 6 гэр бүл. Лоолоо чи нэг гэр бүлдээ орчихсон. Нэг бүр дараа ах их. За танай ах, танай ах 5 байна. 5 гэр бүл явж байна. Яа яа. 4 12. Аа яа. Хиний далагийн 3. 3 15 зоостой 16. За ингээ 16 15 хүн нэг амтантай явж байна да. За нэг нийлээд хүүхд хүүхд тэгэл тэгэл ингээл нийлээд 16 лаа. Бүнд явж байна да сах. За ингээ богоо явж байна. Тасарсан л да манай сэлэг маань бол. Тэр доор яваалаа. Аа. Хоолоо идсэнийхэн дараа тоглож байгаа тэгээ хоолоо идэхгүй Аниар хоол нь юу яа вэ? Тэгээд тоглох болсон. Тэгсэн чи яасан амиг үг нь бүгдээр ороод өгөр нам суудсан биз. Наад бол атом байлаа болчихсон наад. Тэгээд тоглоом гэхээр ядраад байна гэх юм. Аа, хэзээ тэгсэн. Аа, ама тэгээд үсттэй. Усаад тэгэхэд Энэ Тэнгэрийн хазар нь яаж төлөгчсөн. Одоо орой 15 даа. зүгээр хотод очиод гэртээ очсон зурагтаар үзсэн гэсэн. Чи яаж нэг Хамгийн финалийн тоглолт нь 15 болох байхгүй. янз юм байгаа сте. Энэ хэрэг ингэ явж ийлээ штэ. Шүү дээ. Урдаас нь машин гараад ирвэл яаж зүрх юм? Буцаал ухрах уу, тий зам тавих уу? Энэ одоо ёстой. Шууд тэгээ хажууд тийш өнгөрөөл унаа шүү дээ. энэ доош яваа. Хуруудах уу? Яагаад Гуруутаал чи онох уу би онох уу? Энэс Ээжээ сайхан лавшаа. Ээжийн брэнд Брэнд. зугаал болгоноор хийдэг. Зугаалга хийдэг ээж. За ингээд бөөнөрөө. За би чи одоо доороо нэг нь тавьчихсан сайхан сууж байна. Намнаас комисшн төлбөр авдаг байх шүү. Зүгээр ингэж нэг яахгүй байгаа шүү тий үйлчлэхгүй шүү. Үйлчлэгийн төлбөр бас байдаг. Шингэнээр өгч үү. За энэ чи ч далайн болж байна да. Хайсан. Яа энэ ч өстэй. За 500 нэмлээ. Миний Шэргийн минь хоёрхантай л үлдээ. 1000 төгрөгтэй л үлдсэн. 2000 төгрөгтэй л үлдсэн явж байна да. Одоо сүүлийнх. Энэ хүн сүүлд орсон ингээд одоо хардаа мөнгөний хардаа ийм мөнгөтэй. Энэ маа дарга штэ. Манай дарга ийм болцсон байгаа юм да. За ингээд өстэй. Шинэ 11 цаг болтоо голж байна. 80 авсан уу? Оръё да. Яа, 80 та мэргэжлийн минь. Тэр бэлтгэлтэй байдаг хүн байна. Айр бэ. Харин тийм байна. Ерөөсөө. Мань мэтэг бол идэж явах юм байна. Хэлж байгаа үг нь юу гэж суусан бэ? Би ч тоглохоор байсан да гэж хэлсэн. Яа, тийм сайн. The next day. За 3 дахь өдөр өглөө нь минь дээ. Цайгаа ууж байна. Бэлтэж байна. Янзын сайхан олоо. Бороо өсгөө. За энэ ийм л газар юм шүү дээ. Бид хэд ингээд дараагийн газар руу хөдлөө. Нэг айл маань хот руу явлаа. Нэг айл руу хот руу явлаа. Бусад дөрвөн айл маань ингээд цаашаа ажлаа үргэлжлүүлээд Сэлэнгэ аймгийн хөдөр сүм лүү явлаа. Одоо бид хэд юм бэгцэл шанзлаад гэж ярьж байна. За, энэ өнөөдөр За, ингээд ирлээ, явлаа. Цэвэрх. Тэ. Сайхан юм тэгцлээ сайхан. Урачлоо цэвэрхээ сайхан. Арчин. Вай, янз. Бид нар гал төлөөг шүү ч төдөө мүдээ асуугаагүй. За, явлаа. За, бид хэд одоо жинхэнэ сайхан хөтөл рүү гарч ин да дэшээ. Галцаа. Сайхан сайхан адж гинөө ингээд. Бид хэд сайхны хөтөл, жинхэнэ сайхны хөтөл дээр ирж за одоо дэшээ. Чи зөв тас атгцсан юм шүү. Тэг байна. Ямар гарцсан юм. Чи битээ энэс ингээд дахиад цааш байгаа. За, ингээд одоо сайхны хөтөл рүүгээ одоо дэш. За, ингээд zip line та. Наач айц. Ямар ч аюулгүй шүү, дээрээсээ бодолтой юм чи. Тэгээд тэрүүгээр ингээд Zip. За, бид хэд ингээд сайхан. Ингэс ингээл жоохон бахтай үгүй юм их явдаг ажиллаа. Үлдээл ингээд өндөрч. Сайн ирсэн хээр ингэрт саатан морилноо. Манай сайн ирсүүд ирсэн байна. Here I come. Сайн ирсүүд ингээд гэртээ тавтаа морилноо. Аа яа. За. Баадмын үеэр ирлээ, иймэрхүү очиртой байна. Энэ бол нэг иймэрхүү. Дээр аваарад тав тав машинаар оруулж байна. Энэ бол арай дэндүү очиртой болсон байна тий. Бид нар бол яриач энэ хавцаа чи бүгд урагшаа байсан тий. Энэ бол одоо арай л дэндүү очиртой болсон. Ингээд зоо дуусахгүй шүү дээ очир. Мачхано паншано биша бичлэгээ эхлүүлцгээе. Өнөөдөр би сайн бичлэг хийж нь одоо айн гоё бичлэг. Тэгнүүтэй гараа босгож чинь би харлаа. За, бид хэд ингээд наадмын хуушураа идээд. Аа, гаш гараа. Ой, янз штэ. Сайхан байна. Another one. Another one. За, бид хэд шууд ирээд машинаас өсөрч буугаал доошоо суучлаа эднэр чи. Гүзэлзгэнлөө. Зүгээр. Майхан савааш барайгүй, зүгээр. Шууд доош ингэ суучдаг гинэ хүмүүс. За, ямар хөө вэ? За, зүгээр машинаас буугаад л. Йоо, зүгээр нэг аа. Буугаад Зүгээр юм. нэг жижигхэн биш, ийм том том. Аа яа. Али энэ ч ямар вэ? Харъя. Өөртөө эдээд юм нэгөр. Хавьсаа. Яа яа. За, ингээд дөрөв дэх өдрөө хэд дэх өдөр вэ энэ чинь? Хоног алдсаа. За, би тэд ингээ хөдөрт ирсэ. Энд чи тэнцээний хүн бүр жаргаж байна. Гараа ингэсэн биш үү? За, ингээ майгаа тавиад, майхнуудаа бариад, хоол цагаа идээд. Өнөөдөр 11. За, чи өөрөө Наадмын уншаар авч идсэн. цаагаад юм хэлтэй. За, сэтгэл ямар юм болоо? Гоё. Өглөөний өдрийн наадмын уушраа, одоо оройны наадмын уушраа. Бүтэн өдөр наадамлж байна. За. Хэвээ гоё газар байна. Дүүрэн гүзээлзгэн нухтаа. Дүүрэн гүзээлзгэн үү? Тэр хардаа. Гануу хүртэл видео хийж байгаа мөртлөө доогоор гүзээлзгэн шагаасан. Тий, би ингээл доошоо ингээл гүзээлзгэн шагаад одоо энэ дундад байгаад. Уушраа идэл халуун цэцүүтэй цай аваал тэ англаа. Тий. Тэ шумуулны юм тавь ингээ наацсан юм уу? Бүгд Тэ шам шумуул хазахгүй юу? хадахгүй. Чи дүүс юм уу? Үгүй. Хэн дүүс юм? Таалаа. Оо, тийм үү. Харъя та, наачир та. Ийм их хийгүү. Вау. Одоо бүр дүүрэгтэй гинэ. Ваа, яа, ямар гоё юм бэ. За, бид хэд ингээд тоглосоор лоо. Гостолоо. Ийшээ нэ янзын бороо ороо. Янз. Та аль дээр бичиж байж. Оо, аль нь ч яа. Одоо бидний дараагийн хоол полоо. За, Тогооч. Тэгээд Хай. Зэн плов идчихи. Амар гоё юмтай плов байх байхаа. Хоол бэлэн боллоо. Яа. полоо гэж юм. Янз штэ. Антон гэж байна лээ. За, сах тэгээд хоолндоо. Яа, янз штэ. Оо, энэ шүү дээ, энэ шүү дээ. Оо. Полоо. За, орой хоолны даруулаад ингээ сайхан. Аа, сайхан ярьлаа. За. Cheers. Cheers. Тэгээд дараа дараагийн ажил сайхан байгуулах хүүхдүүдийнхээ цаашдын амьдрал сайн сайхан эрүүл сайн сайхан бүхний үсэг өрөөё. За, Ерөөл Баатар шээ. За, би тэд ингээд шүлгийн дөрөв 8 даван дээр ингээд бөхөө үзээ сайхан бөнөрөө тараа сууж байна. Сайхан майгаа тавьчихсан. Аа, хөөц дуусчихлаа. За, бичлэгийн жоох хийгээд. Хөдөж байгаа бичлэгийг. Бөхөө үзэл ижижтэй энэ чи шумууландаа бариулаад. За, оройныхаа покерын тоглолт хийж байна. Аавын үзэр юу вэ тэр? За. Юу гэсэн бэ? Энэ чи их зүгээр юм байна. Надад юмтай. За, чи Нэлээ. Зин тэ. За, савлцсан. За, нийлэе. Юу вэ? Аа. Тэнэ тийм те. А мянга мянга мянга. А, мянга. За, яг вэ. Яг яг. Юмтай хүн бол тэгээд Яг тий. юу Хамгийн гэмэг. За, юутай? Хумчаад Юу вэ? гүлтэй, юучгүлтэй. Юу юм бэ? Юм байхгүй харин. Зүгээр би энэ Хаа юм уу? Пэр байхгүй мэдэж. байхгүй. Надад 10 пэр байна өө. Аваа. Би яг За, за. чамайг аваа л гэдэг байгаа ш. Аа, одоо ингэж байгаа том савуулзаад стрит унгаагаар томор авчаад баг хэмжээгээр өгч аав гэж байгаа тий. Өгөн дараагийнх нь би авъя, хоёулаа тэг юм байгаа шүү. Улаан байна уу? Байгаа улааныг тавихаас өмнөхийг харуулах гэсэн шүү. Улаан байна. Би чинь жоохон чаавас яавас ядуу юм төө. Би чи бас ядуу. Аа, чи ганах. Өө дараа The next day. За, өдрийн хоолндоо бид нар Hot pot. Баншаа хийж байна. Хүүхдүүдийн хоол тэр. Хүүхдүүдийн хоол тэнцээ ногоотой шөл. Өөрөө та нар өөрсдөө таашаа хийгээ. Мөнгөтэй, яншуутай. За, бид эдээ хоол бэлэн болцоо. Хятад маягаар сайхан соусаа ингээд маажантай, ингээд сайхан маажантай, яншуутай. Тэгээ энэ чинээс аваа сайхан ингээд. За, хоол нямт ямар хөө байна да? Янз. Янз нь үү? Хоол амсуу. Амсаагүй нэ. За, ингээ баншаа бэлдээ тавьсан. Дараагийн хоол хийж байна. За, ингээд. Сайхан хооллоорой. За, жоо. Харагдчих шүү. За, би тэд хөдөр гол дээр ирсэн. Хөдөр сум дээр ирээд шороогоо арилгах гээд эмэгтэйчүүд маань. Сая бид тэд ирж усандаа орсон. Шороогоо арилгаад. За, би тэд ингээд За, хай. Хардаа. Эндээ явлаа цэвэр. Тийм биш та, сайхан. Юма цэвэрлээд ингээд аа. Гоё ингээд сайхан. За, явах уу? Явъя. Гэрлээ гоё. So please sub, sabakara, sarakabar, sabarakarai, sarak, sarakap, whatever.